Олон улсын уулуурхаваа Эрдэс байлгийн баг хурал үтсгэлэн Австралийн Сидней хотод болж байна. Дэлхийн шилдэгүүдэд цуглатаг энэ үтсгэлэнд уулуурхай хөндөлдрийн сайд тэргүүтэй салбарын төлөөлөл оролцож Монгол улсын уулуурхан салбарт хөрөнгө оруулалт татах боломжийг дэлхийн томоохон компанийн төлөөлөл салбарынханд нээлттэйгээр танилцууллаа. Энэ удаагийн үдсэглэнд 100 гаруй орны 7500 төлөөлөгч оролцож байна. Шийдвэр гаргагчид уулуурхан салбарын шилдэгүүд, шинийг санаачлагчид, хөрөнгө оруулагчид нэг дор цуглаж, салбарын хөгжлийг тодорхойлдгоро IMAC уулуурхан салбарт чухал нөлөөтэй. Манай улсын хувьд энэ салбарын хөрөнгө оруулалтыг татах чухал шийдэл нь хайгуул. Нэг үгээр хэлбэл социализмын үеднээс хэдэн ордоос өөрөөр шинэ хайгуул хийж уулуурхан бүтээгдэхүүний олборлолтоо илүү нарийн түвшинд хүргэх хэрэгтэйг хөрөнгө оруулагчид зөвлөжээ. Монгол улс хөрөнгө оруулалтыг татахын тулд хайгуулын компаниудад их тийм боломж олгох ёстой. Мөн одоо төрөний ярьсан тэр одоо зисээс авч байгаа роялтигийн асуудлыг их зөв ойлгомжтой болгохгүй бол хэрвээ одоо 20% роялти төлөх юм бол хөрөнгө оруулагчид нь бол маш тийм хүндрэлтэй байх болно. Хөрөнгө оруулах сонирхол одоо байхгүй гэдгийг бас илэрхийлж байна. Хайгуулын компаниас олборлолтын компани руу шилжих, хайгуулын компаниас хөрөнгө оруулагчдын компани руу шилжих энэ процессд явж байгаа процесс болгоноос татвар авах гэвэл хөрөнгө оруулагчид нар бол маш их өргөх юм байна. Бид бүхэн Монгол улсад уулуурхай хайгуулын салбарт чиглэсэн засгийн газрын олон төслийг хэрэгжүүлдэг. Монголын хувьд бусад улс орнтой харьцуулахад уулуурхай хөрөнгө оруулалтын тал дээр илүү нээлттэй болж байна. Мэдээж бидний зүгээс төслөө танилцуулаад Монгол улсад хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд тулгардаг цаад бэрхшээлүүд байдаг. Гэхдээ ирээдүй сайхан харагдаж байна. Бид ойрын жилүүдэд илүү их хөрөнгө оруулалт татаж чадна гэж бодож байна. За бид бүхэн Монгол улсад харамгтай улаан уул зэрэг хоёр төсөл хэрэгжүүлж байна. За өнөөдөр өглөө уулуурхан салбарын чухал ач холбогдолтой хурал боллоо. За Монгол улс нь хөрөнгө оруулагчдын сонирхлыг ихэд татахуй зором манай компани зүгээс хайгуул бүтээн байгуулалтын бизнест тогтвортой байдлыг хадгалахад улам ихээр анхаарал хандуулж ажиллах болно. Уулзалтын үеэр Монгол улсын ашигт малтмлын нөөц хэтийн төлөв хөрөнгө оруулалтын боломж давуу тал мөн тулгарч буй хүндрэл бэрхшээл түүнийг даван туулах арга замууд хэрэгжүүлж буй арга хэмжээнүүдийн талаар хөрөнгө оруулагчдад танилцууллаа. Хөрөнгө оруулагчид Монгол улс геологийн өвөрмөц тогтцтой ашигт малтмлын арвин нөөцтэй сонирхол татгуйц гэдгтээ санал нэгдэж уулуурхай түүнийг даган бий болдог бүтээн байгуулалтаас үршим хүртэх гинжин хэлхээг тасралтгүй үргэлжлүүлэхийн тулд хөрөнгө оруулагчдын сонирхсан талбад хайгуул хийлгэх боломжийг олгох зөвхөн металлын төслүүдээс гадна нүүрсэн дагуулагдж буй метан хий зэрэг дараагийн түвшний бүтээгдэхүүнийг судлах боломжуудыг зөвлөсөн байна.